Ерөнхийдөө Салтуугийн ахлах зөвлөхөөр ажиллаж байсан ганц үхгийн нүүрс хөтөлбөрийг хэрэгжүүлэх явцдаа 3.64 дөрвийг завшсан хэмээн анхан шатны шүүхэс буруутгаж 4.6 жилийн ялаар шийдэгсэн. Анхан шатны шүүхэн шийдвэрийг эсэргүүцсэн ганц үхгийн шүүх хурл өнөөдөр нийслэлийн давсаалтах шатны шүүх хурл болж гэж орчин нарыг орцоогоор явуулахар шийдсэн мэдээлдэг байна. Өмгөлчийн зүгээс энэ шүүх хурлыг нээлттэй явуулах хүсэлт тавьсан. Төвний шүүх хурлд ерхий сайдаасан улсын хурлын гишүүн Алтуугийн ажиллагчаар оролцож байгаа. Харин ганц үх шүүх хурлд өөрийн биеэр оролцохгүй төвний шоронгоос онлайнаар оролцох хор болсон гэдгийг албартан мэдээж өгсөн юм. Масштаб болгох харь ширний урамшууллын санхүүжилтийг Монгол банкнд дах малчдын дансанд байршуулж, малчдын арилжааны банк дах дансанд өнөөдрөөс шилжүүлж эхлэх болсон байна. Нийтдээ 21 аймаг нийслэлийн 54,535 хошооны гишүүд 7.9 тэрбум төгрөгийг олох юмаа. Тодорхойлбол бодын 159,654 ширхэг ширэнд 2,394 сая төгрөг, богийн 1,854,000 ширхэгээс нь 5,564 сая төгрөг олох юм байна. Энэ сарын ихээр гүүрэн дээр нийтийн тээврийн том оргийн автобус Kia Bongo автомашинтай мөргөлдөж гүүрний толгуур даасад гэмтэл учруулсан. Ослын улмаас 7 эргийн бэртэж гэмтэл авсан юм. Мэргэжлийн байгууллагын зүгээс гүүрийг засварлах шаардлагатай гэсэн зөвлөмж гаргасан бөгөөд дүнлэлтээр 77 сая төгрөг шаардлагатай болж байгаа юм. Гүүрийг засварлах шаардлагатай хөрөнгийг ослын буруутай итгэдэд нөхөн төлөвлөхээр болчихжээ. Улс цаг өнгөрлөнгөөс гарсан мэдээлэлээр баруун болон төвийн нутгаар цасоор шуурх бол 22-нд баруун төвийн нутаг болон зүүн зүгийн нийт нутгийн хэсгээр 23-нд нутгийн зүүн хагас цасоор засан шуурх шуурх юм. Баруун зүгийн нутгаар цаашдаа ихэнх нутгаар хөвд нээж чангарч эдэр тийс голын хөндөгөр шөндөө 40-45 градус өдөртөө 28-33 градус охин сэлэн хараа ерөө туул тэрж хэлэн онон уулз халах голын савдаар шөндөө 33-38 градус өдөртөө 29 градус болж хүйтний ирчиж чангатна. Хөдөөр нутгийг зориг болон бэлтгэлээ сайн базааж гаргахыг холбогд газраас анхааруулж байна. Босрол шилжих хуваарьны босролын салбарын мэдээллийн систем төслийн хүрээнд босруулж босролын салбарт нэвтрүүлэн ашиглаж буй хүний нөөцийн системийг босрол төрийн байгууллагуудын нэвтрүүлэх ажлыг босрол соёлын шинжилгээ ухааны яам төрийн албаны зөвлөлтөд хамтран хэрэгжүүлж байна. Тус системийг төрийн байгууллагууд нэвтрүүлснээр төрийн албаны хүний нөөцийн бүтэц оронтой цалин хөлс бүрдүүлгэн хөдөлгөн сонголт шалгуулалтын санг бүрдүүлэх энэ үндсэн дээр төрийн байгууллагуудын бүтэц оронтойны оновчтой хувьд босрол төрийн албаны цалин хөлс захааны зардлын бодлого төлөлтийг үр дүнтмийн үйл явдлаар уялдуулах боломж бүрдэх юм байна. Өнөөдөр тэд хамтран ажиллах санамжтай гарын үсэг зурсан байна.